Эмч Ирлээ багийнхан ирлээ. Тэгээд баярлалаа. Манайхны сэтгэгдэл ямар вэ? За, баярлалаа. Эмч Ирлээ багийнхандаа маш их баярлалаа. Ингээд эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэхээс гадна бас ингээд санал хүсэлтийг сонсож, ингээд иргэд дотроо ингээд дотор нь ажиллаж байгаа энэ хамт олондоо маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсээрэй. За, ингээд нийт Монголынхаа иргэдийн төлөө явж байгаа Эмч Ирлээ багийн хамт олондоо чин сэтгэлээсээ баярласан талархснаа илэрхийлье. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. За, баярлалаа. Эмч Ирлээ багийн хамт олондоо ажлын өндөр амжилт хүсье. Манай эмнэлэг дээр ирж ингээд ард иргэдээ үзэж, тусламж үйлчилгээ үзүүлж, бидний ингээд тулгамдаж байгаа асуудлын төлөө ингээд явж байгаа баг хамт олондоо маш их баярлалаа. Баярлалаа. За, Монгол орон даяараа Эмч Ирлээ багийнхан явж байгаа юм байна. Тэгээ манай нутагт хүрэлцэн ирж эмнэлгийн үйлчилгээ үзүүлсэн та бүхэндээ маш их баярлалаа. Цаашдын ажилд нь амжилт хүсье. Сайн яваараа энэ замдаа. Дахин эргэн ирэхийг хүсэж байна. За, ингээд Эмч Ирлээ баг хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд цаашдын ажилд нь өндөр амжилт хүсье. Улам ихийг хийж бүтээгээрэй. Тэгээд бид нартай бас эргэж харилцаа тогтоох байхаа гэдэгт их баярлалаа.